хэрэгтэй. Монгол Улсын Хурлын чуулганы 2020 оны 5-р сарын 1-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар зарим газар нутгийн улсын тусгай хамгаалалт авах хэлийн цагт өөрчлөлт оруулах тухай Улсын Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийж, төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр байгаль орчин хүнсүдэй аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байгаль орчин хүнсүдэй аж ахуйн байнгын хороо 2020 оны 5-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж, чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналдыг төсөлд нэмж тусхан төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг найруулгын засварыг хийсэн тогтоолын төслийн эцсийн хувилбарыг бэлтгэж та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, зарим газар нутгийг улсын тусгай хамгаалалтанд авах хэлийн цагт өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай байгаль орчин хүнсүдэй аж ахуйн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За, элдв очрог гишүүнд баярлалаа. За, байнгын хорооны ажлын хэсэг байгаа те ажлын хэсгийг танилцуулж байна. За, Батбаяр байгаль